Нийслэл хотын өнгө зөнд сэрэг мандаж, тэнгэр багансан өндөр байрлалууд хав цагийг хэмж байна. Амьдрах очноо дэвсүүлж, илүү аялалтай амьдрахаар зэгж байгаа үзэгч хаан анхаарлаа хандуулна уу? Таяг одоо Чингисийн талбайгаас 800 метрт Монголдо цорын ганц байдаг хүүхдийн паркаас 200 метрийн зай зогсож байгаа намайг харж байна. Өндөр зэрэглэлийн орчин нөхцөлд амьдрах сонирхолтой. Амьдралдаа шинчлэл хийх хүсэж байгаа та бүхэнд United Apartment-ийг танилцуулж байна. 1991 оноос хойш барилгын салбарт тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа өгөөж гişг компани удирдан амгчдынхаа сэтгэл ханамжаар өөрсөддөө хамгийн том хөрөнгө оруулалтыг хийдэг. Харин энэ бол тэдний өндөр зэрэглэлийн 12 давхар евро стандартын барилга. Автомашины зогсоол, үхтийн тогломын талбай, харуул хамгаалалт, амар тайван байдлыг гадаад орчноос та бүрэн мэдэрнэ. Орцоор ормогц саруул уужим танхим хэм бүхэнд тансаг 5 дугтой орчныг мэдрүүлэхээс гадна хүлээлгийн танхим, сөөх, мөн ресепшн таныг угтан авна. Найрсаг харилцаа халуун дутан мэдрэмж таны гэр бүлийг өдөр бүр баярлуулах болно. Гал түмэр өөмийн самны үйл орчин суугчдыг саадгүй гаргахад зориулагдсан хүний бие хүрэхэд автоматар онгодог аюулгүй хаалгатайгаас харахад орчин суугчдыг сэтгэл тайван амьдрах бүхий л нөхцөл боломжоог бүрдүүлсэн байна. Мөн 8 баалын газар хөдлөлтөд төсвөртэй. Мөн Америкийн Otis үйлдвэрийн Sword брэндийн 4 цахилгаан шат таныг гэрээтэнүүдэнд хүрэхэд хизээд бэлэн. Энэ лифтний онцлог нь гэвэл тог тасарсан үед тухайн газартаа гацах биш, ойрхон давхртаа таныг буулгах аюулгүй системтэй. Давхртаа 3 айлтай. Асмар өрмөгц байгалийн цэвэр модон паркетын шал таныг өгтөж сэтгэлд дулаан дэмжиг төрүүлнэ. Дотор хаалгуудын хувьд гэвэл Туркийн Амдарт брэнд Каленжуларын гоёнсог шахмал модон хаалгуудтай. Европ стандартаар сантехник болон цахилгааны асуудлуудыг шийдсэн учраас та бүхэн аливаа эрсдэлд санаагаа чулууг шаардлагагүй угаас гадна цэлгэр уужим цонхоор Улаанбаатар хотын хөгжлийг төлдөөрэй. Удалдан авагч үйлчлүүлэгчийн хүсэлтээр өрөөний дотор ханий цаасыг сэтгэлд нь нийцүүлэн хүссэн өнгө загвараар нь нааж өгнө. Мөн эзэгтэй таны гал тогооны өрөөний ханий чулуу тансаг чамин байдлын илэрхийлэл болно. Үйлчлүүлэгч та 3-4 өрөөнөөс сонголтоо хийгээрэй. Галын болон сантехникийн өндөр зэрэглэлийн хамгаалалттай учраас United Apartment-д орсон орчин суугч бүр сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлсээр байдаг. Машины зогсоол болон хүүхдийнхээ хөгжилтөнд тоглохыг гэрээсээ хийх боломжтой ухаалаг систем айл бүрт байгаа нь бас л нэгэн сэтгэл ханамжийн баталгаа. Ингээд сэтгэл тэнгэр, нийслэл хотынхоо хөгжилт цэцэглэлтийг дээрээс нь тойлдом. Гэр бүлийнхээ амар тайвныг хангасан ухаалаг оршин суугч та. Бүрэн шилэлсэн эко дагтан дээр салхилан суух сайн хамш гэж үү? Гадны дотны орчин нөхцөлдөө сэтгэл хангалуун байхаас айл гэрийн аз жаргал, өр хүүхдийн инээмсэглэл дүүрэн тодордог. Таны нэр хүндээ баталгаа болсон United Apartment-д цөөн байрлуулжээ. Өндөр зэрэглэлийн хэрэглээг амгалан тайван сэтгэл хангалуун амьдралтайгаа хослуулж чаддаг соёлтой, элдэг найрсаг хөршүүд тань танаахыг хүлээж байна.